ханш суларч Америк доллар буюу валют улам чангарч байгаа нь улс орныг хямрахад чухал үүрэг гүйцэтгэж байна. Америк доллар үүргийнхээ дагуу төгрөгийн ханшийг үн цэнэгүй болгосон нь ард түмний амьдралд хүнд байдлыг үүсгэж байгаа юм. Иргэдийн хувьд худалдан авалт хийх нь улам багасч өргөн хэрэглээний барааны үнийг дийлэхэ болж байна. Тухайлбал 2012 оны байдлаар иргэд 20 сая төгрөгөөр юу худалдаж авах боломжтой байсныг тодрууллаа. Одооч төгрөг өнгөгчэд байна оо ерөөсөө. Тэгээ одоо энэ доларын үнэч буум гэж байх вэ? Энэ ч буух ч гэх хэ буулгаж чадах ч гэх. Тэгэд юм бол ачаадхан байгаад байна оо. Доош хнаан бол ерөөсөн баг хоосон хоног дээр нь тулаад байна шүү дээ. Юм авах байтга 20 сая төгрөг бол одоо ерөөсөн юм болохгүй. 12 онд ч 20 сая төгрөгөөр чинь гурилан аваад 10 хэдэн мянгаар тэгээд цаана цагаан будаагаан 5 хэдээр нь аваад зөндөө л болдог байсан. Одоо бол тийм байхгүй. 20 сая төгрөгөөр шуудаа гурил авахгүй шүү дээ. Тэр үедээ би юу яагаад 20 сая төгрөгтэй байхад ямар ч байсан идэх юм аа өмсөх хэрэгтэйг авчихад байсан сарайхаа юмыг. Одоо 20 саяар юу нэг хоолонд орохгүй шахуу л тээ. За яг хоо их олон хонгийн хэрэгцээг хангана гэж байхгүй л тээ. Гэхдээ л аваа хэд хонгийнхоо ойр зурхаа хэрэглээний зүйлийг авч болж исэн хангаж чадж исэн. Одоо бол 20 сая төгрөг бол үнэхээр үн цэнэгүй болоод энэ маш их юмны үн нэмэгдэж байна. Энэ нь бол ард түмний амжиргаанд болоод муугаар л нөлөөлж байна л доо. Тэгэхээр л одоо энэ гадаад валютаас хамаарлыкгүй л Монгол төгрөгийнхөө ханшийг л өсгөх нь л зүйтэй л гэж бодож байна. Монгол банкны судалгаагаар одоогийн төгрөгийн ханшийг 2012 онтой харьцуулахад 20 орчим хувиар суларсан гэсэн дүн гарч байна. Одоогоос 4 жилийн өмнө буюу 2012 онд 1350 төгрөгтэй тэнцэж байсан Америк долларын ханш сүүлийн 4 жилийн дотор 1074 төгрөгөөр өссөн байна. Тодорхойлбол Америк доллар төгрөг хоёрын ханшийн зөрүү 1074 төгрөгөөр хэмжигдэж байна. Дээрх ханшийн зөрүү өрхийн амжиргаанд хэрхэн тусч байгааг тайлбарлая. Тухайлбал иргэн баяраа 2012 онд 500 сая төгрөгийн цалинтай байсан гэж үзвэл 370 Америк долларын цалин авдаг байсан. Харин 2016 онд 500 сая төгрөгийн цалин авч байгаа баяраа 206 Америк долларын цалин авч байна. 2012 онд баяраагийн цалин 370 Америк доллар байсан бол 164 Америк доллараар буурсан байна. Үүнийг төгрөгт шилжүүлбэл баяраагийн цалин 397 сая төгрөгөөр буурсан гэсэн үг юм. Ийхүү иргэдийн амжиргаа хэр суларсныг харж олно. Учир нь 2012 оноос хойш иргэдийн цалин нэмэгдээгүй, харин өрөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн нэг дахин өссөн байгаамаа.